Дүгд ээж залуу улс төрийн хүчингийг ардчилсан намын засагласан он жилүүдээс дурдвал 1992-оос 1996 онд ардчилсан албан ёсоор байгуулж ажилласан 1996-аас 2000 он 2012-оос 2016 онуудад улсын хурлд олон холж засгийн эрхийг барьжээ. Харин 2016-2020 онуудад сонгууль дарааллын ялагдал хүлээгээд байгаа. Тэгвэл тэд өнгөрсөнд дүгнэлт хийж намынхаа үндсэн дүрмэд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийг байгуулан ажилласнаар өнөөдөр ажлын хэсгийн үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийг намын удирдлагуудаа өргөн барьлаа. Өөрчлөлтийн төлөө ажил хэрэгч илүү хүч төрхөөр ардчилсан намын төлөө. Хамгийн түрүүнд эхлээд бид нэр бол ажиллахдаа ардчилсан намд яг ямар асуудал байна вэ гэдгийг олж илрүүлэх ийм зорилго тавьсан. Хоёрдугаарт нь асуудлаа тодорхойлсны дараа бид нэр энэ асуудал дүрмтэй яаж холбогдож байгаа юм бэ гэдгийг ардчилсан намын үндсэн дүрмүүдээр энэ асуудлуудыг шийдэж чадчих байгаа мó чадахгүй байгаа мó гэдэгтэй холбоотой асуудлуудыг гаргаж ирсэн. Тэгээд тэр асуудлууд дээрээ хувилбарууд боловсруулсан. Яаж бид нэр энэ дүрмд томьёолж өөрчлөлт оруулах замаар уг асуудлуудыг шийдэж болох вэ гэдэг асуудлуудыг гаргаж ирсэн. Тэгээд тэр асуудлуудаа бид нэр ардчилсан намын үндэсний бодлогын хороо, орон нутаг, дэргэдэх байгууллагууд дээр хилцүүлгүүд өргөнүүлэх замаар санал асуулгууд явуул, судалгаанууд хийх ийм үе шатыг бол давсан. Тэгээд хамгийн сүүлд нь бол энэ дээрээ бол томьёолж оруулаад одоо ингээд хилцүүлгэд бэлэн болгоод намдаа өргөн барихад бэлэн болж байна гэсэн үг. За, улс төрийн нам бол өөрөө мөрийн хөтөлбөр дэвшүүлээд төрүүгээр одоо сонгуульд оролцоод хэр олон суудл авснараа төрийн эрхийг буюу энэ төр засгийн бодлого хаашаа явах уу гэдгийг тодорхойлдог ийм одоо хуультай. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд бол манай нам дараалсан хоёр их хурлын сонгууль үнэлгээ олонхын одоо ялагдлыг хүлээсэн. Тэгэхээр амьдрал биднэрээс юу шаардж байна гэхээр ард түмэн биднэрээс юу шаардж байна гэхээр та бүхэн өөрчлөгдөж ажиллаа гэдэг ийм л одоо сануулга дохоог өгөөд байгаа. Тэгэхээр бид нар 16 онд ялагдаад 20 оны улсын хурлын сонгуульд ялагдчихаар биднэрийн мөрдөж ажиллаж байгаа дүрмэн маань бас болохгүй байна. Өөрчлөл гэдэг ийм одоо зүйлээ гэж авч үзээд ажлын хэсгийнхэн маань ч гэсэн энэ одоо гишүүдийнхэн саналыг тусгаад өөрчлөлт тусгаад өгч байгаа. Тэгэхээр ажлын хэсгийн гаргаж байгаа энэ концепц бидэнд төлөөлөгж өгч байгаа нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй санал нэг байна. Зохион байгуулалтын ажилдаа ороод ингээд маш удаан хугацаанд маш олон ардчилсан намын шинээр боловсруулсан дүрмэнд намын даргын эрх мэдлийг тодорхой хэмжээгээр буулгаж үндэсний бодлогын хорооны эрх мэдлийг нэмэгдүүлэх намын их хурл, намын дарга, үзэл оримтл, үндсэн дүрмийн зөвлөлийг байгуулах зэрэг олон нэмэлт өөрчлөлтүүдийг хийсэн байна. Тэд товлсон ясар энэ сарын 17-нд үндэсний бодлогын хороогоо хуралдуулж намын их хурлаа зарлана. Их хурлаар үндсэн дүрэм болоод босад дотоод асуудлаа хилцэх юм а. Боолоод энэ дүрэм батлах ажиллаа бол онлайнаар үйл юм уу? Улсын хурлын